Чи утгалаа.
шинэ жилдээ та нарыг хүчлэн ногоо улаан хоёр өнгийн контрастыг хардаг. Тэгэхээр энэ бол бас өмнөний хувьд айгүй гоё цогцолтой. Тэгээд таг ногоо өнгөнөр бас өнгийн гал халуун улаан өнгө нэмчингүүд үнээр гоё харагдаж байна. За тэгээд ардлын өнгө нь болохоор ийм бэйж бэйж өнгөнүүд байна. Одоо шаргалт байтай өнгөнүүд гэх юм уу та. Цагаан өнгөн дээр шаргал өнгө нэмээд ийм нүд ядраа харгуу шаргал цагаан сар гэсэн юм хоёр
Sorry.